За улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улс коронавирус халдварын цар тахлын тархалт улам эрчимжиж, хоног батлагдаж буй халдварын тохиол 1000-аас хол давж өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нийт халдварын тохиол 34026 бүртгэгдэж, халдварын улмаас 102 хүн нас ороод байна. Энэ нь 95 хүнд тутамд нэг хүн халдвар авч байгаа нь онц ноцтой байдлыг үүснийг илтгэж байна. Нийслэл Улаанбаатар хотод хатуу хөдөлгөөн тогтоогооч халдвар авч байгаа хүний тоо буурахгүй эсэргээр өсөж өвчтөн хүлээ авах орны тоо даацаас хэтэрч халдвар авсан иргэд өөрсдийгөө гэрээрээ эмчлэх хэмжээнд хүртлэх хүнд байдал төржээ. Төрийн захиргааны байгуулт дутагдаж эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадалгүй гэртээ нас барах хүний тоо улам бүр нэмэгдэж аюулын хэмжээнд орсон байхад эрх баригчид сонгуультай үлдэж хөл хорионы үед айл өрхөр сурчлагын сэтгүүл тарааж байгаа нь халдварыг хянахад бүрэн анхаарал хандуулахгүйгээ илэрхийлж байна. Улсын нийслэл Улаанбаатар хотыг халдварын голомт хоёр дахь ухаан болгочихлоо. Гэвч ухаан шиг цар тахлаа хязгаарлаж чадахгүй мэдлэг чадвар сэтгэл дутаж байна. Одоогийн засгийн газарч өмнөхийн айдл асуудалт шинжлэх ухаанч бас тоосоо судалгаагүй хандаж үнгүй хямд вакцин хайж ковакс хөтлмөрт хамрагдахтаа гит найдан цаг алдаж Монгол улсын иргэдийн эрүүл мэнд эдийн засгийг эрсдэлд оруллаа. Дархлаажуулалтын тухай хууль зөрчин дэлхийн эрүүл мэндийн байгууллагад бүрдэгтэйгүй вакцинд хамруулж одож байгаа вакцин бүрийг сайн гэдэг сурчлагаа явуулж байгааг бид эрс шүүмжилж байна. Ирэх баригчид вакцинжуулалтаар тэргүүлэх орон болох зорилготой гит хөтлөгдөн вакцины нөөцөө шавах гэж эхний тунгаа хэлэлцсэн иргэдийг эрсдэлд оруулах эхний тунгийн үйлчлэлийг үр дүнгүй болгож үр дагаврт нь халдвар хяналтаас гарч 1 сая хүнд ноогдох халдварын үзүүлэлтээр дэлхийд хол тэргүүлэх хэмжээнд хүрчлээ. Цөөнхийн үгийг сонсож асуудлаа зөв тодорхойлж хяналт тавьж ажилдаг төр засаг байсан бол арчсан намын бүлгээс удаа дараа сануулсан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүртгүүлсэн 100% үр дүнтэй Pfizer, Moderna зэрэг вакцинаар эхний үйлрэл багтаан иргэдэд дархлаажуулж эрсдэл учрахаас өмнө энгийн амьдрал шивжүүлж Израил, Сингапур, Шинэ Зеланд зэрэг цөөн хүн амтай зөв бодлоготой орны нэгэн адил оюутан сурагчид гичээлдээ орж аж ахуй нэгжүүд үүдээ нээж эдийн засаг сэрэх боломж бүрдэх байлаа. Монгол улсад ийм боломж хангалттай байсан. Тодорхойлбол Pfizer вакциныг 20 ам доллараар авч 2 сая иргэндээ 2 тунгаар тооцсон вакцин жуулахад ердөө 80 сая ам доллар болох байсныг дахин сануулъя. Гэтэл урдаа барих стратегийн улмаас гинт гаргасан төлөвлөгөөнүүдийн гайгаар сүүлийн 2 жилд ойролцоогоор 20 орчим их найт төгрөгийг эрүүл мэндэ хамгаалах эдийн засга сэргээх нэрийдлэр зарцуулаад байгаа нь вакцины худалдаа авах төсвөөс 100 дахин их зардлаар түүнээс илүү гохирлтой нөхцөл байдал руу оруулж байгааг гатуу анхааруулж байна. Бид сонгуулийг наадмыг хойшлуулж болно. Харин цар тахлын үед вакциныг хойшлуулж, дасалдуулж, үйлчлэгийн үнгүүдүүлэх нь ард түмнийхээ өмнө хийж үү гэмт хэрэг юм. Цар тахлын үед вакцин бол нэгдүгээр асуудал атал тусламжаар үнгүү шийтчих гэсэн сэтгэлгээний ядуурлалтай харам сэтгэлтэй засгийн газрын гайгаар хугацаа алдаж хойшлуулснаас өнөөдөр ганцхан сарын дотор 100 гаруй эрдэнэт Монгол хүний амь насаа алджээ. Мөн мутацид орсон хувилбар бүрдгэгдсэн цаашид хяналтаас гарвал нөхцөл байдал хүндэрч ноцтой хэмжээнд хүрэхээр байгаад үнэ харамсаж байна. Улсын хурлаар арчсан намын бүлгээс эрх баригчдын ил үйлдэлүүдэд дүгнэлт хийж удаа дараа анхааруулан шаардлага илгээж байсан ч засгийн газар, улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс асуудалд бодтой улс өөртөө хандсангүй. Цар тахалд ирснээс хойш нийт 5 удаагийн хөүлөрөө тогтоож байхад өмнө гаргасан алдаагаа засдаггүй. Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комисс нэг баг болж ажиллаж чаддгүй. Асуудал үүсэнгүү цар тахалтай нойр хоолгүй өдөр шөнөгүй тэмцэж буй эмч эмнэлгийн ажилтнуудыг гүтгэх хөл хорионы үр дүн муу байгаадаа иргэдэд буруутгах байдлаар эрх мэдлэлтнүүд өөрсдийн нэр хүндээ хамгаалсан ёс зүйгүй сөрөг хандлага гаргаж байгааг бид эрс муршааж байна. Монгол улсын ерөнхий сайдаа цар тахалтай тэмцэхэд сонсож байгаа гэдэгт найдаж байна. Эрх баригч та бүхэн санхүү хөрөнгө дутагдаагүй өгөөд
2020 онд цар тахалтай тэмцэх хууль батлуулснаар улсын их хурлын онцгой бүрийн эрхийг засгийн газар өөртөө шилжүүл авч 2 жилийн нийт дүнгээр Монгол улсын 2 жилийн төсөвтэй тэнцэх хэмжээний дүн бүхий гөтлөр төлөлгөө хэрэгжүүлж их хэмжээний мөнгө үр дүнгүй хяналтгүй зарцуулсан. Гэвч цар тахалтай тэмцэх үндсэн асуудлаа шийдээгүй. Нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулаагүй. Вакцинд мөнгө төсөвлөөгүй. PCR онцлогооны төхөөрөмжөөр аймаг орон нутгаа бүрэн хангаагүй. Шаардлагатай амьсгалын аппаратыг одоо хүртэл шийдвэрлээгүй зэрэг асуудлаа эрэмблээгүй. Байгаа оноогүй. Харилгын шийдвэрээр гаргаж эцсийн дүндээ Монголын ард түмний татвар төлөгчдийн мөнгө салхинд хийсэн болохыг бид өнөөдрийн нөхцөл байдлаас тодорхой харж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн 2020 онд гасах 5.3% гарсан ганцхан жилийн дотор манай улсын эдийн засаг гасах 10.7% огцон буурсан эдийн засаг төсөв санхүүгээд дампуурдын хэмжээнд авчирсан эрхөөрөгч та бүхний үйлдэлээр нэмэгдээд эдийн засгийн шоконд орлоо. Аялал жуулчлалын салбар 2 жил дамлан тэг зогссон бол 2020 оны 4-р хувилбар барилгын салбар 22.5 мянга, хөдөө аж ахуйн салбарт 20 мянга, уулгуурхайн салбарт 9.4 мянга, боловсруулах үйлдвэрийн салбарт 4.4 мянга, бөөний болон жижиглэн худалдааны салбарт 2.8 мянга хүн ажлын байраа алдсанаар ганцхан үйлдвэрт нийтдээ 51 мянга хүн ажлын байраа алдчихжээ. Боловсролын систем завсардал үүсч энэ салбарт 10-20 жилээр хэмжигдэх хэмжээний босрогдол үүссэн ирээдүгээрээ гохирсан хүүхэд залуус шинэ үеийнхний өмнө байж болшгүй гэм юм. Өргөн хэрэглээний барааны дийлэнх хэсэг импортоос хамааралтай байдаг манай орны хувьд хил гайл импортын тээвэр үүссэн хүндрэлээс хомсдол үүссэн барааны үн өсөж цар тахлын үед орлого нь эрс буурсан иргэдийн нуруун дээр хүнд ачаа бий болж байгааг засгийн газар цаг алдалгүй онцгой анхаарч тусгай төлөөлөх томилон гисэгчсэн хөтөлбөр арга хэмжээ авах цаг усныг сануулж байна. Эрх баригч та, эрхэм хууль тогтоогчдоо, цар тахалтай тэмцэх засгийн газар түүний өмнөөс гардан хэрэгжүүлж буй улсын онцгой комиссийн ажил нэн хангалтгүй байна. Тухайлбал хөл хорионы үеийн зохион байгуулалт судалгаа тооцоогүй, бодит амьдралд нийцэхгүй авцамын хөдөлгөө нийтийн тээврээс очих зохицуулт нь оновчгүй байна. Иргэдээ эрслээс хамгаалах ус хөл хорой нэрээр иргэдийн эмнэлгийн тусламж үйлчилгээ авах боломжийг хязгаарлан төрд цар тахлаас өөр анхаарах зүйлгүй мэт хандаж байгаа нь хүмүүнлэг инэрэнгүй арчилс нийгмийн үзэл баримтлал үндсэн хуулийн зарчимд огтоос нийцэхгүй байна. Засгийн газрын зүгээс цар тахлаас гадна нийгмийн бус салбарт анхаарч төрийн доктортой жигд үйл ажиллагааг хангах байтал бус салбаруудын үйл ажиллагаа ил тоглох эрсдэлтэй нөхцөл байдлууд гарч ирлээ. Ард иргэд нь аймшиг цар тахалд нэрвэгдээд байхад араар нь төрд хариуцлагагүй дахал газар авч байгааг их хурлын энэ танхимд дурдахгүй өнгөрч болохгүй байна. Тухайлбал дарга анги бий болгож дарганы хүүхдийг төрийн машинаар сургуульд нь зөөж төрийн сангаар гадаад сургуулж төгсгөөр нь төрийн албанд шалгалтгүй оруулдаг тогтолцоог бий болгож эхэллээ. Монгол ардын нам 100 жилийн ойг тэмдэглэн өөрсдөө онцгой эрхэлэн намынхаа 100 жилийн ой медаль бэлэг дурсгалын зүйл гардуулах нэрээр бүх аймаг орон нутагт болон төрийн байгууллагуудаар нийтийг хамарсан арга хэмжээг хууль хөл хорионы дэглэм зөрчин зохион байгуулсан халдвар тархах суур нөхцөл болсныг иргэд гурцаар шүүмжилж байна. Ман Монгол ардын нам төрийн үйл хэрэгт илэргийг гутгалдаж түүгээр зогсохгүй цэрэгцсэн бүтэц үүсгэж төрийн мөнгөөр санхүүжүүлэх ноцтой үйлдэл гаргасан үндсэн хуулийг ноцтой зөрчсөн үйлдэл гэж үзэж байна. Батлан хамгаалахын болон хууль зүйн дотоод хэргийн сайдын эрхлэг асуудлын хүрээнд хамаарах цэргийн анги нэгтгэлүүдэд цэргүүд ам эрсдэх хүн амины хэрэг гарах асуудал удаа дараа давтагдаж тангараг өргөн эх орноо хамгаалах эр цэргүүд инхийн цагт алтан амь алдаж байгаад онцгой анхаарах цаг болжээ. Монгол ардын намын дарга эрх мэдэл бүхий цөө хүмүүс нэг намын тогтолцоог бий болгох замаар нэг хүний дарангуулын тогтолцоо руу явуулах алхмыг хийж эрх мэдлийг төвлөрүүлж хууль хяналтын байгуулгын хараат ус байдал нөлөөж үндсэн хуулийн зэц дээд шүүхэд
намынхаа хуулийн гэрц мэт чиглэл өгч дөрөвдөг засаглал болох төлөө төвлийг хяналтандаа авч нэг сувгаар мэдээллийг цензурдан засах бодлого явуулах болсон Монголын арчлын өмнө урд тожид байгаагүй сорилт тулгарч буй арчлын төлөөх улс төрийн гүчнүүд иргэний нийгмийн байгууллагууд ард иргэдэд сонордуулж байна. Сар дахалтай тэмцэх нэрээр эрх баригчид тусгай хууль баталгуулж улсын хурлын онцгой эрхийг шилжүүлэн авсан атлаа бус туулыг уландаа гшин их хэмжээний төсвийг хяналтгүй зарцуулах төрийн албанд төрөлөө шахах хаалт болгон ашиглах болсон тул энэхүү хуулийн хугацааг дахин сонгохыг арчсан намын бүлэг эрс эсэргүүцж байгаа мэдэгдэж байна. Улсын хурлт дахь арчсан намын бүлэг эрх баригчдын хариуцлагагүй бодлогогүй хууль зөрчсөн ноцтой үйлдэлүүдтэй хизээч эвлэрэхгүй тул ард түмний аймнаас эрүүл мэндийг хамгаалах чадваргүй улс их орны нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар оновчтой арга хэмжээ авч хэрэгжүүлж чадахгүй байгаа. Улсын онцгой комиссын дарга Шадар сайд Амар сайхан, нийслэлийн онцгой байдлын комиссын дарга Сумиа Азар болон инх цагт эрс зэрэг офицеруудын аймнаас удаа дараа ичлэх нөхцөлийг бүртгүүлсэн хяналт таваагүй асуудал тойрог хандсан батлан хамгаалагчийн сайд Цайхан Баяр, хуульчид дотоод хэргийн сайд Нян Баатар, мөн эрүүл мэндийн салбараа нэгцэн удирдлагаар хангах чадваргүй цар тахлын шинжилгээний бичгийг засах зэрэг ноцтой үйлдлийг хянах чадаагүй ийм шинжилгээний ажилтнуудын ажил амралтыг зөв зохицуулах чадалгүй дарамт үүсгэж амиа хорлох хэмжээний нөхцөл байдал хүргэсэн эрүүл мэндийн сайд Эсинкулт нартай хариуцлага тооцохыг улсын хурлтах олонгийн бүлэг засгийн газраас шаардаж байна. Цаашид үүсэт байгаа асуудалд эх оромчоор хандаж нийгмийн эдийн засгийн өргөн хүрээнд улс ууртай бодлого арга хэмжээ авч чадахгүй аваас засгийн газрыг огцоруулах хэмжээнд дараагийн алхам хийгдэх болохыг сөрөг хүчний зүгээс улсын хурлтах арчсан намын бүлгээс гатуу анхааруулж байна. За баярлалаа.